Тэр энэ хуулиар бид нэр засгийн газар тодорхой хэмжээний санхүүгийн эрсэл хэрэглэж одоо тухайлбал за төсөв үрчээд тийм үү. За одоо нөө зээл тусламж арч байт тийм үү. Нэгдүгээр асуудал ажилчлалын дэд бүтцээ бий болох. За ажилчлалын дэд бүтцэг гэдэг нь юу хэлж байгаа юм бэ? Одоо нөгөө магистрал төв зам дагуух одоо тэр амарх цэг тий. Тэрийг нь одоо түр хуучлан түншлэр хийх байт тийм үү. За бүр онцгой ажил газар нь бол за улсын төсвөр хийх байт тийм үү. За ажилчлалын бүсүүдэд дэд бүтцээдэн тавьж өгөх. Тэгвэл одоо бол зүгээр ингээд газрын эдэн компани тоож ивэл тэгэл трийг хөгжих нь хүлээгээд байдаг байхгүй. А тэгэхээр тэнцээ чинь юу хаягч юу оцрогдож байгаа нэгэр стандарт алга байна. Тэ? Тэгээ нөгөө зам алга байна. Тэгээ яа чинь ойл алга байна. За нөгөө хогны цэгүүд алга байна тэ. Гэх мэтэл ингээд иргэд бол төр өөрийнх нь хийх юм нь юу гэхээр ажилтнад дэд бүтц болон за жуулчлалыг татах одоо хүчин чадлаа тооцоолж а хөрөнгө оруулалтуудаа бас ирэмлэх шаардлага үүснэ. За юу хэлж байгаа нэгэр одоо өнөөдөр манай шинэ нисэх Чингис хаан нисэх онгоцны буудал маань сая 500 мянган хүчин чадалтай байхгүй. Үүний 500 мянган дотоодын зорчигч байгаад байгаа. Тэгэхээр цаана ерөөсөө максимумдаа сая жуулчин татах хүчин чадалтай байгаад байгаа. Тэгэхээр бид нар одоо дунд хугацааны төлөв бол нэг 10 сая жуулчин авчирна гэдэг одоо манай ерхийсэд 2024-5 он 10 сая жуулчин авчирна гэж зарлаад байдаг. Тэгэхээр шинэ нис дээр 2 дугаар цэмэг мал барих юм уу? Одоо эсвэл нөгөө хуучин буйн тухайга давхар ашиглаад одоо тэр японочд менежмент рүүгээд явах юм уу гэдэг нь шийдлүүдээ засан газар гаргаад явах шаардлага үүсэж байна гэсэн. Тэгээд тэрийг одоо ингээд ерхий төлөвлөгөөр хийе яваач гэдэг асуудлыг энэ хуульд оруулж байгаа. Жил болгон ерхий төлөвлөгөөдөө тухайн жилд их ажлуудаа үндэсний ороогоор батлуулна гэсэн. Үндэсний ороод нь ерхий сайд болон дэд бүтэц, гадаад хэрэг, за эдийн засгийн хөгжлийн сайд ингээд тэр үндэсний ороод нь байх. За тэнд бас хувийн ишлийн төлөөлөл байна гэсэн. За тэгээд ингээд ерхий төлөвлөн бол энэ байна бид нар энэ жил энэ ажлуудыг хийнэ. За энэ ажлуудыг хийхэд одоо төсвөр айлыг нэхье. Хадгалалтын зээл төсөлмжөр айлыг нэхье. За гуравт болохоор одоо төр хувийн төлөвшлийн хэмжээнд айлыг нэхэн гэдэг ирэмлээд явна гэсэн. Иймэрхүү байдлаар одоо ингээд ерхий төлөвлөгөө ажилчлалын дэд бүтцээ бий болгоно гэсэн. А хоёрдугаар асуудал болохоор гаднаас одоо манай бүс нутгийн орнуудыг харж байхад бол 3 цагийн нислэг нь дунчаар 150 200 доллар хэмжээтэй байхгүй. Одоо манайч юм бол 500 доллар байдаг. Тэр жуулчин авчирч байгаа тоон дээрээ үндэслээд тодорхой хэмжээний хөнгөлт үзүүлэх. Одоо магадгүй нөгсний бол үйлчлэгний үн тарифын хөнгөлж өгөх. Тэ? А аль эсвэл одоо яг тухайлбал одоо Өвөр Монголын зарим хот за тэр Манжуурийн зарим хотууд бүр ямар хилцэл хийж ингэ гэр. За танах 15,000 жуулчин аваад тэрэ хийж л. Тэ энэ саруудаар тэд хэдэн жуулчин гэдэг. Бүүр ингээд жиллийн дагуу төллөгөө игэд гэрээ хийдэг. За тэмгүүд танад одоо нөгсний буудлын үштэний юу гэж чинь хэдэн хөнгөлөдөг юм. 100% төлөвөндөө өрвөл тэрийг нь хөнгөлөдөг чинь. 100% өрөхгүй 80% төрвөл 80% хөнгөлөдөг чинь. Тэгээд тийм байдлаар энэ нөгөө төр операторууд авиа компаниудад хамтран авчиж байгаа байхгүй. Тэр энэ хөшүүргийн бид нар бий болгож өгөх гэж байгаа нь хуулиар. За хоёрдогт дотоодын нислэгийг бид нар бас тодорхой хэмжээний хөнгөлөх шаардлага үүсэж байгаа. Ягаад гэхээр төмөр зам дотоодын тээвэр үнэгүй биш нөтгүй. Автобус нөтгүй. Такси нөтгүү тэгснэ яг дотоодын нислэг нөттэй байгаад байдаг байхгүй. Тэр ядаж чинь нөгөө фургоноор нөгөө 7 8 цаг нүдүүлжэл очиод нөгөө яалаа хийлээ гэдэг юм чинь ядаж нислэг нөгөө онгоцоор үйлчлүүлдэг болоо гэж байхгүй. Тэгэхээр нөгөө дотоодын нислэг нөтгийг одоо юу болохоор сайн бүлдэтгэхээр шин дэмжүүлсэн байгаа. За мөн яг энэ аялал жуулчтай холбоотойгоор манайх бас нэг асуудал юу гэхээр зочид буудал болон одоо кемпи үйлчлэгний тариф нэлээд үнэтэй байдаг. А ягаад гэж ингэв үнцтэй л тэр чинь 2 сар л ажиллаж байгаа байхгүй одоо жишээл жуулчны кемп Тэр 2 сар ажиллаж байгаа болохоор нөгөө бусад саруудын зарлал нөхөх өдр айгүй өндөр үнэлгээтэй байгаа байхгүй. Тэгэхээр бид нар жуулчныхын тоогоо нэмье. За тэгээд тэр тэнцээ амарч байгаа тохиолдол тэр жуулчдад нөгөөдгийг нь буцаалт хийж үг гэдэг юугаар бас орж ирж байгаа. Тэгэхээр иймэрхүү байдлаар бид нар татврын санхүүгийн өнгөлтүүд үзүүлэх байдлаар энэ салбарыг дэмжиж гэж байна. За түр операторууд бол угаасаа нөгөөтийн өнгөлт бас нөгөөтийн татваргүй үйл ажиллагаа явуулж байгаа шүү дээ. Их мэт л ингэж энэ салбарыг бол нэмэх татврын болон санхүүгийн өнөдр дэмж явьчих гэж байгаа. Хууль хэрэгжээд ихснээс хэрэгжүүлэх бас нэг юу институт хэрэгтэй байгаад байна. Тэгээ нэгсээ бүлэг дээр ярьсан. Аа яам байгаль орчны ээжүүлшлийн яам чинь нэг яг ээжүүлшлийн газар нь 8хан хүнтэй байдаг байхгүй. Тэгэхээр яг энэ чинь болохоор ингэж дэд бүтэц гадаа тарилцаа гэдэг айгүй олон асуудал ингэж нэг дор байдаг. За ерхий төлөө хийнэ гэж байгаа. Ажилчлалын одоо энэ тээзүүнүүд хийх шаардлага үүсэж байгаа. Тэгэхээр би бол энэ дээр бол яг сая бүлэг дээр бол агентлаг байх шаардлагатай байна гэж бол одоо агентлаг гэж одоо газар тий.
аялал жуулчлалыг хөгжүүлэх газар байгуулаад шинээр байгуулна гэсэн. Тийм, шинээр байгуулад за тэрийг нь бол ингээд яг энэ аялал жуулчлалын хуулийг хэрэгжүүлээд байгуулаа байгуулах шаардлагатай гэдэг нь би үл бүлгийн гишүүд төсөл дэмжлэг авсан. Энэ дээр бол тэгтээ засгийн газар төргээд зөвшөөрөх ёстой. А зөрүүлээд аялал жуулчлалыг хөгжүүлэх сан гэдэг нь бол одоо энэ хуулиас хасч байгаа. Одоо яг ингээд сан гэж байгуултад дандаа нэг цөөн хэдэн компаниуд тэндээс ингээд юм илүүтэй хүртэл явцдаг л манай тийм уламж тогтчод шүү дээ. Ер нь бол нэг яах вэ гэх нэг сайд шинэ сайд өмлөгдөхөөр ингээд нэг сан байгуулалаа. Тэгэл ингээд явцдаг асуудал. Тэгээ магадгүй 10 жилийн дараа яг нүүжлийн банк шиг бүхэн асуудал үүсдэг юм юмнаас жоохон холуур байх гэж харж байна. А та тэр бүлгийн урал дээр даваа гарагийн бүлгийн урлын дараа мэдээлэл хийж байхдаа 23 сангийн асуудлыг ярьчихсан. Энэ талаар ярьж байна уу та? Тий, энэ бол нэг бол одоо зэгсэг шаардлагатай гэж харж байгаа юм байна. Ер нь бол энэ сангууд одоо нэгдүгээр асуудал бол төрийн компаниудыг бид тэр зэгсэлэх шаардлагатай. Сая бид тэр улсын урлын тогтоол өргөн барьсан шүү дээ. Зөвхөн төр шин бидээр шинээр нэг төрийн компани байгуулахгүй. Энийхэн засаглалыг янзлаа. За энэ улсын урлын тогтоол одоо ажлын хэсэг байгуулагдсан гэж байна. Одоо энэ сантаагаар болоод нэгдүгээр нэгч сан нэмж байгуулахгүй байх. А хоёрдугаарт одоо байгаа сангууд дээр шалгалт явуулаад нэг ач холбогдтойг авч үлдэхээс биш бусын бүгдийг нь татан болох шаардлагатай гэж харж байгаа. Одоо зөвхөн үндэсний аюулгүй байдлаа ботол сан байгуул сан байгаад бусдын нь татан болохгүй бол дандаа л хэнийгэнд илүү давуу байдал үүсгэсэн. Эсвэл нөгөө зорилгоо биелүүлэхөд болцсон сангууд байгаа байхгүй. Манай аялал жуулчлалын хуулиар нөгөө жуулчдын аюулгүй байдлыг хамгаалах тал дээр бас ямар хамгаалалт хийж өгж байгаа энэ тал дээр бас. Тэгээ яг ихэнх жуулчд бол угаасаа даатгалт ирд юм байлээ. Тэгээ даатгалт ирдэг. Тэгэхээр бид нар бол яг энэ жуулчтай аюулгүй байдлыг хангах талаар бол нэгдүгээр за аюулгүй юм сонин залт гэмэл одоо нөгөө хуулинд орсон боловч өөрөөр хэрэгжээд яваад байгаа нэг асуудал байдаг шүү дээ. Одоо ингээд цагдаанаар ингээд гимэд цочд буулын хаалгууд нэвдэж ороод дотор нь байгаа хүмүүсийг шалгаал хэлдэг шүү дээ. Сүүлд нь хөвлийнх нь ороод шалгаад хэлдэг тийм. Тэгээ тэн дээр ямар асуудал үүсэх гэл хуулийг нөгөө ойлгож хэрэгжүүлэхтэй дэм буудал ороогүй байна. Тэгээ зочид буудлыг бол дэм буудал гэж үзэж болохгүй мэн гэдэг. Тэгээ дэм буудлууд ингээд бүжгнүүлээд байт юм байна. Тэгээ одоо цагдаагийн газрын даргаыг бид нар дуудаад зочид буудал гэдэг маань өөрө дотроо бүх англины тэр хоногоор мөнгө төлөөд барьсан бол зочид буудал гэж үзэн шүү гэдгээ бас цагдаагийн дарга нартаа бас уулзтыг нэг хийж баталгаажуулах гэж байна. Тэгээ энэ чинь яг дэм буудал гэх юм аа дотоодынх ч биш дотоодынх ч байдаг гадны одоо нэг үүрэгчтэй аялагч нар ч ордог байхгүй. Тэгээ иймэрхүү байдлаар аюулгүй байдлын сахар шаардлагатай жарж байгаа. За хоёрдугаар асуудлаар сая бид нар бас бүлэг дээр чсэн ярьсан тий. Одоо ингээд нөгөө гимт одоо нөгөө бүлэглүүд нөгөө гадны бизнесмен нөгөө гадны хөрөнгө оруулагч нар ч дээрэмдчихэд дотоод хөрөнгө оруулагч нар дээрэмдчихэд жуулчдаг ч одоо хятад метод одоо яс угсаагаар нь одоо ингээд ялгаж байгаа зодоо дээрэмдэд энэ асуудлууд үсэт байна. Энэ дээр шийдлээ. Ямар ямар ажил хэрэгжүүлэх юм? Эртний хооногийн нэгт өдрийн бүлгийн урлаар танилцуулаа гэдэг бүлэгс үр чиглэл хүтсэн байна. Тэгээ энэ дээр бид нар цагдаагийн газарт ярьжгаад яг зөрчлийн хүл дээр юу юу оруулах вэ? Эрүү хүл дээр юу юу оруулах вэ? Жуулчдын аюулгүй байдлыг хангах талаас нь оруулах уу гэдэг талаар бас баталгаажуулж оруулж байгаа гэсэн.